Би саяны инх тайван дэд ерөнхийлөгчийн яг ярианаас эхэлчихье л да. Энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл баггүй. Тэгэхээр үйлчлэгээ үзүүлэгчийг бид зөвшөөрөх тухай асуудал, тэр үйл ажиллагааны зохицуулах тухай асуудал хийчихэж байгаа. Тэгэхээр энэ үйлчлэгээ үзүүлэгч зөвшөөрөж байгаа чинь цаад утгаараа виртуал хөрөнгө зөвшөөрөгдөн, виртуал үйлчлэгээ зөвшөөрөгдөн, өөрөвлөвл виртуал эдийн засгийн харилцааг бид зохицуулчихж байгаа байхгүй нэг талын үйлчлэгээ үзүүлэгч. Одоо дараагийн ээлжинд наач ганц үйлчлэгээ үзүүлэгч биш. Бусад харилцааг нь яаж зохицуулах юм бэ? Бусад хуулиар зохицуулах энэ хуулийнхаа нэрийг өөрчлөлт агуулгыг өөрчлөх юм уу? Нэг. Хоёрдугаарт яг энтэй уялдууд өнөөдөр манад виртуал эдийн засгийн харилцаа бодитоор бий болсноо. Монгол өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол огт бий бол байгаагүй харилцаануудыг бий болгож ирсэн. Жишээлбэл одоо хөрөнгийн зах зээл дээр урд нь бол байгаагүй хууль гаргаж нийгмийн харилцааг эдийн засгийн харилцааг шинээр бий болгож ирсэн байхгүй. А бусад энэ капиталист гэдэг энэ зах зээлийн эдийн засгийн орнууд бол нэгэнт дефакто үүссэн нийгмийн харилцааг зохицуулдаг хуулиудаа гаргаж ирсэн. Тэгэхээр манай энэ шилжилтийн үеийн нэг онцлог байна. Тэгэхээр одоо энэ арткоин эдгээр сая тэр арт санхүүгийн нэг лидертэй холбоотой юм дүрдүүлээд багш байна. Тэгэхээр энийг бол яг өнөөдөр бодиттой эдийн засгийн харилцаа үүсээд тэрийг хөлчилж чинь гэж бид ойлгож болох уу? Эсвэл огт байхгүй харилцааг энэ хууль гарангуй шинээр бий болох юм. Гуравдугаарт гадаадаас виртуал энэ санхүүгийн үйлчлэгээ үзүүлж байгаа этгээдтэй Монголд байгаа иргэд харилцаж байгаа. Энэ хуулийн чинь санаа нь бол Монголд байгаа компани асуудал байгаа шүү дээ. Өөрөө үйлчлэгээ үзүүлдэг. Тэгэхээр гадаадаас энэ үйлчлэгээнд холбогдож байгаа Монгол улс иргэдийн асуудал бол зохицуулалт хугасаа явна. Зохицуулах боломж ч муутай байх. За дөрөвдүгээрт уялдаад юу асуудал гарч ийнү гэхээр энэ асуудлыг Сальвадор ингээ зөвшөөрсөн байж гэн цөөн орнууд ингээ хийж гэн за бусад одоо энэ Орос ятад эднэр бол хориглох талдаа болгоомжлох талдаа илүү явж явах шиг байгаа. Тэгэхээр энэ татврын харилцааны асуудал дээр нягтлан бодох үүтгэлийн харилцаа дээр Шүхбаатар гүшүүнд 1 минут нэмж үгээ. Би бол сайн энэ асуудлын талаар бол мэдхгүй. А тэгвэл түрүүн сая өчрөл гүшүү хэлж ийн л та. Болгоомжлоод одоо хүн юм мэдхгүй юмныхаа дайсан гэж би бол дайсгарахыг хүсэхгүй байна. Үнэхээр мэдхгүй учраас дайсгарах талаас нь биш. Нэгэнт одоо энэ харилцаа тодорхой хэмжээгээр бий болоод байгаа бол зохицуулалт руу оруулна. А гэхдээ энэ хуулийг оруулснаа түрүү манай мөнгө угаахтаа тэмцэх хүрээний асуудал ярьж байна. Энэ хүрээнд бол үнэхээр гадныхны одоо тавьсан шаардлага факт хөтлөрийн гэдгийг шаардлага дотор энэ одоо нөлөөлөл бас байгаа юу байхгүй юу. Ямар ч зэн санаа нь бол Монголд ийм үйлчлэгийг үзүүлж байгаа улсуудыг хяналтанд авъя гэж. Хяналтанд авъя гэдэг чинь төр тодорхой хэмжээний эрсдлийг одоо зохицуулах гэж оролдож бас үүрх эсвэл эрсдлийг хуваарлах алхам хийх гэж байна. Ийм хэмжээний одоо бид чадвартай айл мөн үгүй юу? Алтан үе гүшүүн бас болгоомжлоод байна л та. Тэгэхээр бид бол яг болгоомжлоод ухарч зогсох нь бол бас ашиггүй л байх л та. Гэтэ энэ дээр эрсдэл төр тал дээр их юм ирэхгүй үсттэй гэдгийг бас одоо асууя гэж бодож байна. За баярлалаа. 83 дугаар микрофон дээр хариулъя. Монгол анги. Най нэг дугаар микрофон гэ. За Сүхбаатар гишүүний асуусан асуултанд хариуллаа. Асуултын сүүлээс нь эхлээд хариулаад өвчий. Мөнгө баг терроризмыг санхүүжлэхдээ тэмцэх олон улсын байгууллага одоо санхүүгийн хориг гарга хэмжээх олон улсын байгууллагаас өнгөрсөн 10 дугаар сард ирсэн одоо газар дээр хяналт шалгалтын хүрээнд энэ зөвлөмж 15 дээр Монгол улсын үнэлгээг ахиулах үүний хүрээнд бол виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийг бол зохицуулах виртуал хөрөнгөөр дамжиж эдийн засаг дээр эргэлдэж байгаа мөнгө хөрөнгөний бүртгэлжүүлэх асуудлыг хууль эрх зүйн зохицуулалтаа болгооч гэдэг тийм зөвлөмж одоо үүргийг хүссэн байгаа. Энэ хүрээнд бол энэ хууль бол орж ирж байгаа. Тэгэхээр олон улсын байгууллагуудын өмнө Монгол улс хүлээж байгаа үүргээ биелүүлэх бас асуудал энэ дээр бол яригдана. Виртуал хөрөнгийн үйлчлэгийг зохицуулах асуудал бол цааш та гарч ирэх үү гэж байна. Виртуал хөрөнгө гэдгийг бол олон улсын одоо техник технологийн чиг хандлагаа дагаад бол яаж тодорхойлох нь бол одоо тухайн бүрдэл өөрчлөгдөд яваад байна. Тэгэхээр бол виртуал хөрөнгө гэдгийг одоо юу гэж ойлгохгүй, энийг цаашдаа төлбөрийн хэрэгсэл гэж ойлгохгүй, эсвэл хөрөнгө оруулалтын хэрэгсэл гэж ойлгохгүй гэдэгт бол дэлхийн нийтэд бол нэлээд маргаантай байна. Тэгэхдээ дийлэнх орнууд бол энийг бол хөрөнгө оруулалтын хэрэгсэл гэж үзэж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтын хэрэгсэл гэж үзэхээр тухайн хөрөнгө оруулагч иргэн хуулийн этгээд хөрөнгө оруулалтын эрсдлээ бол өөрөө өгдөг. Энэ хүрээнд энэхүү хуулиудаар бол гэрээний эрх зүйн зарчмаар хөрөнгө оруулагч өөрөө эрсдлээ 100% даах харин хөрөнгө оруулагчийн
одоо зуучлах үүрэг хүлээж байгаа протокол хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийг нь бүртгэлжүүлж протокол хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчээр дамжуулан хөрөнгө оруулагчийн одоо эргэлдүүлж байгаа мөнгөн хөрөнгийг одоо тодорхой зохицуулалтанд оруулах ийм хүрээндийн хууль бол хэрэгжнэ. А гадаадаас холбогдож байгаа иргэдийн хувьд бол интернетээр дамжаад төлбөрийн карттаа бол альч орны ямар ч иргэн хуулийн этгээд виртуал хөрөнгөнд хөрөнгө оруулаад явах боломжтой. А тухайн аль банкны одоо төлбөрийн карт за 81 дээр 1 минут нэмж өгье гүцгээд хэрэлч. Гадаад орноос бол ямар ч иргэн хуулийн этгээд бол виртуал хөрөнгөнд хөрөнгө оруулах боломж нь нээлттэй байгаа. Дэлхийн аль ч орнд. Тэгэхээр тухайн иргэний хөрөнгө оруулж байгааг одоо хөрөнгө оруулалтыг яаж бүрдэх вэ гэхээр тухайн банк эзэмш карт эзэмшигч одоо карт гаргаж байгаа банк нь өөрөө харилцагчийг таньж мэдэх сิจгтэй мөнгөн гүйлгийг мэдээлэх тухайн орныхоо зохицуулалтын байгууллагад хүлээсэн үүргийнхаа дагуу бол мэдээлээд явна. Түүнээс биш гадны иргэн гадаад байгаа Монгол иргэн энэ виртуал хөрөнгөнд хөрөнгө оруулах энэ зуучлагчаар дамжих асуудал дээр бол хориглох ямар ч боломж байхгүй. Тэгэхээр энийг бол зохицуулалтын байгууллагууд нь уу юу шатандаа зөвцүүлээд явна. Бүртгэлжүүлээд явна л гэсэн үг. За, улсын хурлын гишүүн Нямагийн эх бол асуулт асууя.